We go. I'm the only holder of Avicii in Mongolia. Эндээс төгрөг хасагддаг байх нэ. Аймар их тийм юм барьсан. Shout out to Avicii. За, сайн уу guys, өнөөдөр та нартай бид хоёр крипто картаар худалдан авалт хийж үзүүлэх гэж байна. Ямар нэгэн банкны шаардлага байхгүй, ямар нэгэн шимтгэл төлөхгүйгээр худалдан авалт хийж үзүүлье. Энэ дотор нь ямар ч төгрөг байхгүй, зөвхөн доллараар худалдан авалт хийж үзүүлнэ. За, энүүгээр юуг харуулах гээд байгаа вэ гэхээр монголчууд маань дэлхийн хөгжлөөс даруй 100 жилээр хоцорж байгаа гэдгийг илэрхийлэхийг хүслээ. За, жишээ нь 1804 онд гэх юм бол хамгийн анхны галт тэрэгний зам тавигдчихсан байна. Гэтэл бид нар өнөөдрийг хүртэл метро байхгүй. Тэгээд түүний ардаас 1919 оноос хойш хүмүүс нүүрс хэрэглэхээ больж газар гэрээ халаадаг болсон бол одоо хүртэл Монголд тийм технологи орж ирээгүй байна. Утаандаа хордож өгөх гээл явж гин. За, өнөөдөр хэдүүлээ энэ картыг ашиглаад худалдан авалт хийе. Насан турш хүмүүс учраас алкогол ууцгаая. Алийг уух вэ? За, явж одоо бичүүлцгээе. Одоо бид нар биткойн гэдэгтэй адилхан Solana гэдэг coin ашиглаад худалдан авалт хийх гэж байна. Shout out to Avicii. Thank you. Баярлалаа. За. Ингээд дансны үлдэгдэл бол доллар байгаа хэрнээ эндээс төгрөг хасагддаг байх нэ. Ийм гоё.